эргүүлэн татах журам бол байх хэвээр л доо. Ер нь амьдрал дээр байдаг шүү дээ. Сонгогдцоод ажиллаа хийдгүү, нөгөө сонгогдсон тойрогтой ерөөсөө очтдгүү, тайлангаа тавьдгүү, иргэнтэйгээ уулздгүү. Тэг гэмт хэрэг зөрчилд орооцолтчдаг. Тэг ёс зүйн том зөрчлүүд гаргаад ингээд л одоо бодлуулаад байдаг ийм ажлаа төлөөлөгчийн ажлыг хийдгүү төлөөлөгч нар бол байдаг шүү дээ тийм. Тийм учраас эргүүлэн татах журам бол зайлшгүй байх хэвээр. А гэхдээ ямар тохиолдолд эргүүлэн татах вэ гэдгээ л энэ журмандаа нарийн заагаад өгөхгүй зүгээр энэ 39 дугаар зүйлийг одоо биелүүлээгүй гэдэг энэ ерөнхий юм орчоод 39 дугаар зүйл чи ерөөсөө ерөнхий шүү дээ. Хуралдаа суун, санал хэлн, үг хэлн, асуулга асуун, тайлангаан тавина гэсэн иймэрхүү л одоо тэгээ энэ чинь бол одоо үндсэл гэж үзэхэд айгүй хэцүү ерөнхий заалт бодог байхгүй. Тийм учраас энэ дээр яг гемт хэрэг зөрчил холбогдоод шүүхийн шийдвэр нь гарсан ч байдг юм уу? Одоо бүр нарийсгаад ийм нөхцөлд эргүүлэн татнаа гэдэг байдлаар одоо тотгоод явчихын зүйтэй байхаа. Бусдаар бол огт энийг одоо журмыг хоошлуулад юм уу одоо ингээд яаж болохгүй байхаа гэсэн нэг ийм санал байна. За дараа нь тэр нэгжийг өөрчлөх асуудлыг бол голтуухан иргэд нь өөрсдөө их санал тавьдаг аа. Ялангуяа энэ аймгийн төвүүд дээр бол төвлөрөл бий болж өдөө сумдаас маш одоо хүмүүс олноор нүүж очдог. Уул уурхайгаан дагаад бусад аймагуудаас бас нүүж очдог. Ингээд багууд томордог. Ийм асуудлууд байдаг. Тэгээ иргэд өөрсдөө манай багийн хүн ам одоо маш том болсон. Төрийн үйлчлэгээ авч чадахгүй байна. Бага хуваая, хоёр болгоё гэдэг санлуудыг их гаргадаг юм. Тийм учраас бас энэ дээр энэ нэгжиг өөрчлөх асуудал дээр 4-2 дээр зөвхөн засгийн газар санаачлах биш. Бас багийн иргэд санаачилж одоо болохоор нэмээ тусгачих юм бол бас энэ цаашаа бас болцоотой. Маш их яригдаг асуудал. Энийг бас хаагаа ажиллаж болохгүй байх гэж болж байна. Хилцээд явах нь зүв байхаа сайжруулад. Дараагийн асуудал нь зөвлөлийн асуудал байгаа юм. Тэгээ зөвлөл бол тэр төрөө байх ёстой хуулаараа. Харин түрүүний одоо би түрүүний хэлцэх асуудал дээр яригдчихсэн нөө багийн иргэдийн нийтийн хурлыг зарлах асуудлыг бол миний хувьд энэ зөвлөлн сумын одоо зөвлөлн зарлахаар оруулчих юм бол болох юм шүү. Зөвлөлчин тэртээ тэргүй байх эрх үүргэн сумынхаа иргэдийн нийтийн хурлыг зарлах товоо тогтох хэлцэх асуудлаа батлах юм эрхтэй юм чинь доод шатныхаа одоо багийнхаа иргэдийн нийтийн хурлыг зарлаа явахад ашилтгах зүйл юу байна гэсэн. За ийм асуудлууд байна. Тэгээ миний хувьд бол ер нь энэ гурыг дэмжиж санаа оноогоо тусгаад ер нь явхан зүйтэй орон нутгад бас хүлээгдсэн энэ нэгжийн хуулийг дагаж гарах журмуудыг харж байгаа ийм одоо арга хэмжээ ажлууд бол зөндөө байгаа шүү дээ. Тийм учраас энийг хэлцээ явах нь зүйтэй баха гэсэн саналтай. За 82 юмсэрнэр. За эргүүлэн татах төлөөлөгчийн эргүүлэн татах асуудлыг энэ 42 дугаар зүйлдэг заахта төлөөлөгчийнхөө үүргийг биелүүлээгүй бол гэсэн ийм одоо үндсэл гаргаад тавьсан ба. А энийг наривчлаад одоо гэмт хэрэгт холбогдсон энэ төрх 41-р зүйл заасан төлөөлөгчийн бүрийн их дуусгар олох гэдэг бүрийг тодорхой заачихсан бүтэн зүйл бий. А тийм учраас яг сонгогчдын саналаар нэгэн тэргүүлэн татна гэсэн одоо зохицуулт учраас сонгогч нь өөрөө төлөөлөгчийнхөө үүргийг биелүүлэхгүй байгаа гэж үзээд тухайн төргийн сонгогчдын одоо тодорхой хувь нь магадгүй одоо 50% ч юм уу одоо энэ саналаа ингээ гаргах юм бол энэ асуудал хөндөгтгөл энэ эрхцүүний ийм зохицуулт болоод байгаа юм л та. Тийм учраас энийг бол тэр бүрийн эрх дуусгар болохтай бас яг холж ойлгоход бас зохимжгүй байна. За баг өөрчлөлт тухайн асуудал бол аймгийн иргэдийн хурал энэ бидний энэ журмаар засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгжийг өөрчлөх асуудлаар бол иргэдийн санал авах журам гэсэн ийм журам. А тийм энэ бол 13-1 дээрээ энэ нэгжийн хуулийнхаа 13-1 дээрээ тухайн нутгийн дэвсгэрт оршин суугаа иргэдийн саналыг үндслэх засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын хурлын шийдвэрлэн гээд 13-2 дээрээ өөрчлөх асуудлыг засгийн газар санаачилнаа гэсэн ийм зохицуулалттай. Тэгээ энэний дагуу ингэ явж байгаа. За багтаа холбоотой зохицуулт нь бол 13-4 дээрээ аймгийн засаг даргын өргөн мэдүүлснээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шийдвэрлэнэ гэсэн ийм одоо зохицуулт байна. За зөвлөлийн тухайд бол зөвлөл бол одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрийн эрхэд хамаарах асуудлаар бол шийдвэр гарах эрх байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол яг доод шатныхаа бас нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх бүрийн эрхэд хамаарах асуудлаар одоо дээд шатных нь байгуулсан шууд шийдвэр гаргаад явах нь бас
зохимжгүй олоод байгаа учраас бид нар одоо түрүүний хариултыг өөрөө ч асуултанд хариулсан. За, тэндийн сандагч хэрэг шүү.